Одоо Burmester showroom дээр дөнгөж сая ирж unboxing хийсэн Phase 3 гэж одоо энэ алдартай төхөөрөмж дээр анхныхын CD-г тавьж атронгоны хөндөх гэж байна. Phase 3 маань ялангуяа энэ хар өнгө, цагаан өнгө эд нар одоо энэ байгааг нь л одоо хамаг сүүлийнх гэж хэлж болно. Яагаад гэвэл үйлдвэрлэгдэхээр байсан. Тэгээ одоо энэ чинь бараг exclusive limited edition гэж хэлж болохоор ийм төхөөрөмжүүд болчхоод байна. Тэгээд энэ төхөөрөмж дээр одоо Burmester-ийн хөгжимтэйгээ дагаж ирдэг энэ тест CD-г тавья. За, энэ тест CD гэж ямар учиртай юм гэхээр энэ төхөөрөмжүүдийн нөгөө аудио боломжуудыг харуулах, аль болохоор харуулах амьд дуугаралтанд ойролцоо ийм трекүүдийг сонгосон байдаг. Тэгээд энэ бол их гайхалтай compilation CD байдаг. Тэгээд энэ CD-г хамгийн эхнийх нь тавья. Энэ төхөөрөмж дээр та яг саяын хэлсэнчлэн аудио CD сонсч болно. За, мөн яг зориултын нөгөө Burmester application-ыг татаад тэрүүгээрээ дамжуулж стриминг үйлчилгээнүүдийг маш өндөр чанартайгаар хүлээж авах боломжтой. Phase 3 бол дэлхийн high-end сонирхогчдын дунд маш өндөр эрэлттэй. Тэгээд энийг эх орондоо яг та өөрийнхөө гэрийн хажуу талаас ингээд суурилуулалттай, зөвлөгөөтэй, баталгаатай авах боломжийг одоо Burmester showroom-ын хамт олон та бүхэнд олгож байна. Phase 3 ялангуяа энэ хар өнгийнх нь эзэн болоорой. Энэ бол дахиж үйлдвэрлэгдэхгүй гэсэн үг. Тийм болохоор хар өнгийн одоо энэ классик загварын Phase 3-ын эзэн болох боломж танд одоо бас байсаар л байна.